бол харьцангуйгаар бас. За, энэ За, ийм. Монголын хүүхдийн ордны За, цаг шавар одоо хамар болж байна. Янз бүрийн цаг Драма театрын танхимыг үзэж байна. За, энд одоо дуур болон театр гэсэн жүжиг тоглодог маш сайхан ордон байгаа. За, өглөө зааварчилгаа өгч явахдаа тэр танай хаб инженер хэлсэн 15 метр секундээс дээш шалгалтаа болох юм бол ер нь ажиллаа зогсоогоод бууцар хийх удаагаа би энэ хажууд ч баян шүү гэж хэлдэг юм. Хоёрдугаар, тэр доор байгаа ажиглагч баригадын мастерууд тэндээс авч их шалгалтаа үед их шатаа ярилцсан юм бол үүлгтэй ярилцсан, тэгээд аюу буулгасан гэх тийм үү. За, тэгээ энийг бас анхааруулж байгаа хэрэгтэй. Тэгэхгүй ажиллаа би өнөөдөр заавал хийжээд итгэж хайчих гэдэг ухаан аюул тэгж байгаа савлгаатай бол салшууртай үед эрсдэлд орох магадлал өндөртэй байдаг аа гэж. За, орой болоод харанхуй бүрэн болонгод гэрэлтүүлэхтэй явах хэрэгтэй. Орой 20 цагт ажил дуусах. Энэ танхим бол одоо харанхуй бүрэн болоод маш сайхан дуурын театр гэж хэлчихэд бол их сайхан л да. Тийм. Монголч Монголын хүүхдийн ордны дуурын театр, драмын театр болсон одоо ийм сайхан танхим байгаа. А тэгээ энийг бол ордон гэж ярьдаг. За, Монголын хүүхдийн ордон хуучин бол Монголын нэмэлт гэрэлтүүлбүүд 50 хүүхдийн пионер ордон гэж байсан. Маш одоо олон чухал хүмүүс одоо энд хурал цуглаан хийж байсан. Түүнийг одоо санагдуулж байна. Түүх бол үнэтэй. Өнгөрсөн түүхийг бид өхөн За, гинти байшингийн түүхээр бас хэмжиж болно. За, Маш үнэтэй урлагийн байшин байгаа. Эрсдэл судалгаа хийсэн шүү дээ. Тэн дээр чинь нөгөө гарч ирсэн байна шүү дээ. Ямар нэгэн далд тооцоолоогүй аюул осол гарвал